Оромын төргийн үзэгчтэй ЛСН сувгаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Манай энгийн яриа нэвтрүүлэг 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас эхэлж 19 цаг 30 минут дуусж байгаа шууд явагддаг. Үзэгчид та бүгд дэлгэцийн дор гарч байгаа 7:18:58 гэдэг утсаар манай зочдтой холбоо асуулт тавьж болно. Манай энгийн яриа нэвтрүүлэг ЛСН сувг маань Дархан Эрдэнэт хөвсгөл Ла телевизийн сүлжээ кабелудаар шууд гарна. Түүнээс гадна Univision, Sky Media, мөн MNBC сувгуудаар Улаанбаатар хотод шууд цацагдж байгаа. Ингээд өнөөдрийнхөө зочныг танилцуулъя та бүгдэд. За, жолооч мэрэгжилтэй Самсрынгийн Энүш гоорлож байна. Цаан сууж байгаа нүдэн дэжлтөн. За, миний баруун гарт талд болохоор Гагнуурч мэрэгжилтэй Пүрэвдоржийн Эрдэнэ хот гоорлож байна. За, орой минь дөргүй. За, амьдрал ямар шүү энэ? Би ерөөсөө нэвтрүүлэхээс бараг 15-20 минутын өмнө өөртөө чи уулзаад авид ирлээ дээ, тийм ээ. Бас үргэлж нэвтрүүлэхдээ одоо нөгөө мөнгөтэй баян хүн гэдэг юм уу, улсын их хурлын гишүүд ороод байх бас тэр сонирхолтой биш. Жирийн иргэд бас орж яхон зүйтэй гэж боддгий. Тэгэхээр энэ шугаас эхлэх яриага. Та нас өдрө хэд хүрдээ энэ шугаа? Сайн жил 68. 68 тэ. Одоо чухамда тэр нөгөө хүмүүсийн ярдгаар инх 50 наримлын ордны буудлын зүүн талд тас банкны үүдэнд л ингээд хүний жин хэмжээл сууж байна. Тэ. Тэнд бид нар нилээ хэд дайрлалаа л да. Жин хэмжээ. Та мэрэгжил бол жолооч гэсэн. Нэг илүү жолооч. Хаана одоо жолооч ажил хийж байна? Социализм үү? Би одоо хөдөө Төвэм Эрдэнэ санд Төвэм өндөр ширээ хөдөө аж ахуйн жолооч байсан. Эрдэнэ санд өндөр ширээ тэ. За. Жолооч мэрэгжлийг хаана сомонд эзэмсэн нь вэ? Гүү. Би дээх нь үүдэн Аргуустай Тэмс гэж байсан тэнд сурсан. Аргуустай Тэмс гэж байсан. Одоо тэр Тэмс байхгүй болсон. Гэн барилгач гэж байна уу? Байхгүй болсон. Байхгүй. Одоо энэ юу байд юм хэлэхгүй. За. 20-20 гар гэж би энэ үтэй юм хэлэхгүй байна. За. Нутгаасаа гараад хэр удаж байна? Би одоо нутгаасаа гараад олон жил болж байна уу? Аа. Хүтэн гэж хэлж байна. Өө за. Тэр чи одоо 80-аад оны би орон 80-аад дундаа 2-3 он гэж гарсан да. За. Тэр нэг жочон тэнэс хойш нэг хэдэж очсон. Та яг таны төрсэн газар маань юу гэдэг нэртэй вэ? Миний төрсэн газар наа нэ мөрөний хонаар би энэ төөм үе нэ Астамбулгийн сатруу Тарет мандал гэж бидний хостаа нуулаад таны хэл зүйтэй. Гэхдээ тэгвэл ямар ч байсан төрсэн нутагта тэр өндөр ширээт юм уу тэнд бол одоо нэг 30 ба 40 нас хүртэл байсан юм байна тийм. Байша. Ер нь нутагта очиж байгаа юу? Аа яа нэг ашгийн зүүн ухсанаал байна. За. Тэнд одоо таны талын ямар улсууд байх вэ? За, одоо миний нэг ганц хэвчлэл ухаантай бий тэгээ. За, одоо хэвтэй өгшин байгаа. Хэвчлэл яана. Ир хүрч. Ир хүрцээ. Аа. Тэнч өр хөхтэй бүгдэр л байгаа. Тий. Яг хаах нь байх вэ? Хамгийн бүгдэр л байна. За, та магадгүй манай телевизд одоо орж байгаа энэ боломжийг ашиглаад нутгийнхаа хүмүүстээ бас мэд төргөж болно шүү дээ. Одоо зарим хүмүүс л нэр овгийг хэлж байгаа. За, тэр ахтай, тэр найзтай одоо мэд төргөж гээ наа. Тэр нь одоо мэд цай явж шүү гэж хэлдгий. Тань тэгж хэлэх зүйл байгаа юу? Энэ шүү бай. Манай дээд төвийн өндөр ширээт шууга энэ шууян шиг. Явсан гэж хоёр өгсөн байдгийг. Явсан байгаа. Тэгж дөө хоёр байдгийг. За. Тэр ихтэй мэд төргөж ёо. Илүүдэр төвлөртөө оролцож байгаа. За, гоё бас телевизийн нэвтрүүлэг гарахч одоо бас их амар биш болсон шүү дээ, тийм ээ. Баахан мөнгө төлнө. Манай телевиз бол төлбөргүй явагддаг. Ардаа ямар нэгэн захиалагч юм уу, тийм байхгүй, жүжиглэлт байхгүй, ямар нэгэн цензуур байхгүй гэж шууд явддаг юм аа. За, тэгвэл дараагийн зочлогоо орой Эрдэнэ хот гоо. За, та Пүрэвдоржийн Эрдэнэ хот гэсэн, тийм ээ. Нас өдр хэд хүрджээ нэ одоо? Аа. Нас өдр хэд хүрджээ? Аа, би одоо 60 60 хүрж байна. 59 төл байна дөө. 59. Тэтгэвэр тогтоолгож чадсан уу? Тогтоолгосон. Тэтгэврийн хэдэн дөрвийн цалин авч байна? Одоо цалингийн тэтгэвэр авч байна. 230 тал. 230 тал. Сар болгон авч чадж байгаа юу? Аа. Сар болгон авч чадж гэнэ үү? Оо, сар болгон авч байгаа. За. Тэтгэврээ тэгээд одоо за, юун зарцуулах уу гэж асуух ч бас л жоохон утга муутай болчихно. Амьдралд хэр хүрж ээ да? Оо, амьдрал. Баруун хүмүүс. За. Тэ.
Яг нь одоо энэ толготын их наранд байдгийн. Гэр толготын их наранд. За. Цонгой арихын. За. Тэгээд энэ долоо гашаа байсантай юу өөр юм гэсэн гашаа байсантай гэхдээ тэр нэг гашаа мэнь бол жоохон юу гэж хэвчээ. Гашаа яасан? Нөгөө юунд та орохгүй. Аль бишээр бичгээрээ авч чадаагүй. Чадаагүй. Яага шалтгааныг юу гэж хэлээд байгаа юм бол тээ. Тэр нэг айгүй хэцүү. Тэгээ би өөрийнх нь нэрлэл болохоор одоо хэний нэр дээр байгаа хашаа таны хашаа? Би өөрийнх нь. За тэгээд аль бишний бичгээрээ тэн авч баталгаажуулж чадаагүй гэсэн үг үү? Тий. Танах аль хороо хоринд амралгийн сонгины айрхан дөрөв. Цагаан дөрөв. Дөрөвдүгээр хорооныхоо дарагтаа уулзч үзсэн үү? Гүүр надад мэдэн л дээ. За. Тий. Манай тэр хорооны дараа мал бүгдээр юм. Хэр том хашаа вэ таны хашаа? Оо яг нэг 4 16 25 25. Хашаандаа хэдэн гэрэр байдгийг? Түншээ бараг нэг байшин бэрээр нэг ганц гэрэл. За, байшин тав гэртээ байх уу байшиндаа байдг юм уу? Байшинтаа. Байшиндаа гэрт хэм байх уу? Аа, гэрт бол нэг хүүхдүүд л. Хүүхд. Та хэдэн хүүхд тань? А энэ манай их чинь нөгөө хүүхдүүд нэг хүүхд. Хүүхдүүд байна. Та өөрөө хэдэн хүүхдтэй? Би өөрөө ганц хүү. Ганц хүүтэй. Аа, зөв зөв. Ганц хүү нь одоо юу хийж байна таны? Аа. Таны ганц хүү ямар ажил эрхэлдэг вэ? Би одоо нэг юм хийх гэж байгаа юм тэгээд авахгүй юм шүү. Юу хийх гэж? Энэ өөрийнхөө мөрөлтэй ажлыг нь хийж тэмүүгээ. Та бол гаг нуурчин мөрөлттэй гэдэг үү? Гаг нуурын ер нь хэд дугаар зэрэгтэй? Би тавтай. Тав гэдэг ч одоо бас сайн шүү дээ. Тий. Соц нийгмийн үед ямар гаг нуур хаана ажиллаж байв? Би энэ хуучин нөгөө та 73 онд л нэг усны ажхуй байсан да. Тэ усны ажхуйн яам нэг хэсэг бас байсан газар байсан дараа нь. Тэ. Тэнд хийдэг байсан. Тэнд гагнуурын ажил хий. Тий, тэнд гагнуурын ажил нөгөө юугаар анх ороод тэгэл. За. Нас маж хүрээгүй байсан. Тэр үучин баг одоо цоцоож өгөөлээ шүү. Гагнуурыг та хаан суруу. Тэнд сурсан. Аа, за эхний зочин авчи. Тий. За таныг сонсож чаана та. Жохон чангахан ярихгүй юу? Байна. Байна, таныг сонсож чаана та. Жохон чанга ярихгүй юу? Байна, байна, таныг сонсож байна. Кабин нэвтрүүлэг зарлаж яаж оролцох вэ? Аа, чөлөөтэй шүү дээ. Наттай холбоо яриад би миний утас 99 84 6321 гэдэг дугаар байгаа. Дахиад хэлье. 99 84 6321 гэдэг дугаар байгаа. Тэр дугаараар холбоо яриад бид нар уулзч жагаад энэ тухайга ярьж болно. Яаж орох вэ? Ямар сэд яах вэ гэдгийг аа, тийм ээ. Ямар сэдвэр ярих вэ? За. Орсно өөр асуух зүйл байна уу танд? Үн төлбөр инээх хэрэг хэрэггүй юу? Гэхдээ манай нэвтрүүлэг ямар ч төлбөргүй ээ. Хаана орч тий? За та наттай холбоо яриа. 9984 6321-оор холбоо яриа. За. За. Ба энэ шиг та хойшгоо сайхан суучих. Тэгвэл телевизд гоё харагдах хэрэггүй. Хэд урагшаа суугаад одоо. Дараа намайг юм ихтэй байна уу? Аа тэгэхээр ч бас сарайга гоё харагдах хэрэгтэй. Энэ шиг хэлэхээр суугаад. Ямар ямар тэрэг барьж явда та? Жолооч одоо социал медиаг тарах гэсэн да. Том тэрэг барих уу бас? Аа том тэрэг барих мэт гэсэн. За. Одоо тэгээд л ерөөсөө тэр их тай найрамдын ордны яг л зүүн талдхантай хас банкны үйлдэл өтөр болгон л одоо бороотой цастай ямар ч үйлдэл наваа хийгээ. Хөдөлмөрийн зэвсгээ барьж сууж яхаа юм да. Та нэг хөдөлмөрийн зэвсгээ хүмүүст харуулж байгаа шүү дээ. Ийм зэвсгээ гэх. Тэр цаад байгаа юм аа нэг харуулах оо тий. Аа ингээд ийм л шүү. Аа тийш нь харуулад. Аа энэ одоо жин хэмжинэ. Нэг удаа хүний жин эмч хэдэн төгрөг авах вэ? Та нарыг 200 төгрөгөөр уул дуун тавиар үлчилж одоо нэг 200 л. За. Гэхдээ долларын хайш нэмэгдвэл бас жин эмчэд нэмэгдэн шүү дээ. Тэ мэ? Нөгөө хүний жин нь бол хэвээрээ байсан ч хамаа алга. Ер нь нууц биш бол өдөрт ер нь хэдэн төгрөг олох вэ? Аа тийм хамгийн доош нь хэлэхгүй дээ нэг 5000. Аа. Доор 5000 төгрөггүй. Сагтаагаас ч гэдэг юм уу эсвэл одоо энэ хороо хорноос ч гэдэг юм уу хас банкнаас та нарыг хөөх үү манай урд ингэж газар суугаа хас банкны хөө гэдэг байхгүй юм аа. За. Зүгээр нууны хэрэгтэй нууны нэ чингэлтэй сагтааг шууд сагтаа авгаа гэдэг хөөш. Сагтаагийнх нь тий сагтааны авгаа байна лээ. Авгаа байдаг юм аа. Байна лээ. За энэ танахыг яг тэр ишийг хариуцдаг хүн юм багтаа. Тийм л юм байлгүй.
юу гэж хэлж хөөж яах юм? Та одоо яв яв гэж хин залгсан би. Гэхдээ та ямар архиуж байгаа вэ шүү дээ. Тэн зодон зохион хийгээгүй. Архиуга зодон зохион хийгүү. Гуйлг гуугаагүй. Тий. Тин үдээс уулсан. Тойр үргэлж хамт байдг юм уу яа гэх. Гуйгүй. Гэхдээ өнөөдөр л харсан энэ бүр тэр ихтлүүрийн цаанд суудлаа. Ихтлүүрийн цааталт нь суудлаа. Тий. Таны ажлын багаж яасан өнөөдөр Эрдэнэ отгоо. Ажлын юм багаж нөө жин хэмждэг юм аа. Өө ахын ажлууд тийм шүү дээ. Аа. Дундаа нэг юу бас нэг вэ? Бас нэг байгаа. Тий хээ. Тэрийг хаана өргөс? Ахын өөрө гитэ өргчөө. Аа өнөөдөр ажиллахгүй. Өнөөдөр хүүттэй тэгээд яа. Аа хүүтэй өдөрч. Өнөөдөрт хэдэн цаг суух вэ? Аа тэгээд 2-3 цаг яан дээр суудаа. 2-3 цаг. Гэхдээ тэр чинь ямар ажилласан? Ядад нэг 5-6 цаг сууж байхад ядарх уу? Аа 5-6 цаг хүртэх тэгээд. Тэр дээр нэг 5 цаг суулдаг л. Танай гэр хаана гэлээ? Манай хөвөр тахилт руу. Тахилт. Тий. Аа, тахилтаас ч одоо автобусаар яваад ирнэ. Автобусаар явна. Аа. Одоо ингээд ороочих юм бол нэг 7-8 өнгөрөх юм бол тэгин таксигаар л явна да. Таксигаар явна. Тий. Хөөх, тэгэхээр нөгөө 5000 ч байхгүй болчих шүү дээ. Тэгэхээр явна. 8 өнгөрөхөд одоо манай тэнцвэр автобусаар 8 өнгөрөхөд тэгэл нэг явуул яваад явахгүй тэгэл дандаа микро юм. За, нэрш. Тахилт руу юу? Тий. Өнгөрөөр хоёр. Одоо хэнийг таньдгийн нөгөө машин засдаг дандаа орлогох тахилтад байдгийн шүү дээ. Тэр тахилтын бүр эцсийн бодол өнгөрөөд төвшө хаши нэлийн явж байгаа л байдаг юм. Тахилт. Тэр хойдруул байдаг юм уу? Хээ. Хөгдөл таны хойлгүй юм байж. Таны орлого Эрдэнэ отгоо мөн л тэмэрхүү байх уу? Бас арай их баг гэж байхад ер нь зогсдог. Нэг хаан зогсгосоо шалтгаад шүү. Ер нь хотоо биш те. Хүнээс шалтгаад байгаа байхгүй. За. Хүн гисхүүл гисэн гисхүүл байгаа. Гисхэн гэдэг маань одоо таны жин хэмжиж байгаа. Жин жингээ үзэх гээд. Тэгээ нөгөө төхийн гар бол тэгэл юм 200 төгрөгөөр яж. Уу 200 үнтэй байна 100 өдр гэж унчих юм байх уу? Яг тэр 100 гар уул нь үжилчлээ юм даа тий. За. Хүн бол асуудий. За. 200 байсан яг 100 болт юу? 100 байсан яг 200 болцсон гэдэг. За. Яг нь тий яг үгүй амжилт нэмэхээ болвол го бүх юм нь л нэмэгдээд штэ тийм ээ. Яг 100 төгрөг авах нь юу авах вэ гэдэг. Аа. Тэгдэг байхгүй. Тэгээ цагтаа хөрн гэдэг л жоохон хэцүү юм да. За яг энэ ой нэг хүн моцсон байна. Цагтаа бол яг тэгээ ордгоор бол ороо нэг дээд яг нэг тавтай болох юм та. Аа. Тий. Гэхдээ ер нь дээдл нь хэдий хийж үтсэн. Одоо наадмар ч хийдэг юм уу? Аа, нэг хүн залгаж явах шиг байна. За, та шууд утсаар холбогдлоо. Таныг сонсч байна. За. Аа, сайн байна. Аа, нэвтрүүлэг үзэж байна. Сайн ажилласаа авч ирээ. За. За, одоо монголчуудын маань одоо нацгайчуудын одоо байгаа байдал одоо амьдралын одоо доод төвшөнд байгаа саатер гэдэг юм аа бодит дүр төрхөд одоо энэ байна шүү дээ зайлшгүй зүрх хэвтэ. Гэхдээ миний хажуу сууж байгаа хүн бол доод төвшнгийн улсууд биш ямар ч байсан хоёулаа гар уцтай шүү. Ажил хийдэг хүмүүс, архиудгүй хүмүүс энэ хүмүүс байна. Оо за за за. Хүний жин хэмжээд бас өдрийн нэг 50,000 цаасныг дунджаар олчих байдаг. Тийм. Харин одоо хамгийн гол нь зайлшгүй энэ улсууд дэше одоо Амсын төр нь өөрөө энэ чинь хийж бүтээсэн улсуудаа шат төр нь багтаж явах ёстой шүү дээ. Энэ улсууд чинь хүйтэн төргөөд надад сахин гандаагаад гэхдээ нар сахин яагаад гэхдээ ингэ байхгүй жоо учиргүй юм байгаа. Эцсийн дүндээ яагаад гэвэл Монголын өнөөгийн нийгмийн төр дундаа төр засгийн л бодит дүр төрх. За үр хүүхдийн зайлшгүй нэг ажил төрлөө нэг юм хөлтөд нэг юм орох гэдэг ба. За ажиллуулчаад яах гэж сахин гэр мөрөөд одоо наасах. Тэгэхээр айгуул заагдгаа талаар нэг нь айгуул сурахгүй болж байна. Ер нь одоо Монголын одоо байгаа бодит нийгмийн дүр төрх юм шүү дээ. Энэ тийм энэ ус одоо заавал одоо ямар хотлоо хийж холгоо хийж байгаа шээ энэ метийн одоо мөрөөрөө ядарсан улсуудад бол одоо ард дэргэд бол ард дэргэд бид нар бол одоо бас өөрсдөө санаа зэтгэл боломж олцоо байвал бас тусаж дэмжих ёстой юм байна маа. Энэ хоёр өгсөн зайлшгүй бас нэг туслах бас нэг хандив бас нэг аян бас юм өнтер одоо юу яваад ямар байна энэ одоо мэдээж миний араас уусууд ороод бас ярих л байх л да энэ настангуудыг бол одоо өнөөгийн нийгэм ингэж гондоо учиргүй байгаа маа ер нь бол зайлшгүй хөөх их л гондоо харагдаж байна шүү дээ зайлшгүй тий Тэгээ өнөөдөр наслан чи яг нэг их бас ер нь л одоо энэ байдлыг нийгэм цаа хүрэхгүй хэрэгтэй заа баярлалаа за баярлалаа Аа сая хүн хэлж дээ бас. Гэхдээ та хоёр маань бол бүр одоо энэ Монголын нийгмийн бүр тэр доор орцсон нэг тараншинд орцсон хүмүүс арай биш шүү дээ хөө. Тэгэхгүй.
гэр оронтой байна. Хоёулаа яс юнитэлийн уцтай юм. Би нэвтрүүлгийн төгсгөл уцсыг бас хэлж болох байсаар болох уу тийм ээ. Таньтай холбоо хэрэг. Тантай уулзах үед хаах нь очивол жингээ хэмжээд хүний жин хэмжээд ах Эрдэнэ отгой. Яг хаах нь. Надаг уу? Тий. Ахын үүтэй. Газар болгон сууд юм уу? Газар болгон сууд. Гурвтаа орооцон. Нэг тогтмол газар суул зүгээр байдгүй юм уу? Аахгүй. Яагаад? Тий. Яг энэ нөгөө. Юу нэг л газар суул нэг юм байна. Тэр нөгөө усууд нь жоохон юм яах вэ? Аа. За үзэгч дахиад залгаж гээ. За таныг сонсож байна. Аа сайн байна уу? Аа сайн байна уу? Аа ачаа сайн уу тэри? Аа дайгу та манай зочтой сасах зүйлээ асууж байна уу? Баярлаа. Аа. Юу яах вэ? Би зөвхөн юм уу асуух зүгээр та тань мэдээс үү? Аа за баярлаа. Гэхдээ нэг газар ингээд тогтмол байж бол хүмүүс нэг тухаар таньдаг өөрийн гэсэн нөгөө үйлчлүүлэгчтэй болох болно гэжтэй бас. Тийм аа зөв юм. За хүмүүс маш их уцсаж байна. Байна уу? Байна уу? Та шин энэ газар одоо хэдэн жил хүний жин хэмжээ суулж байгаа вэ? Би л 2-3 жил болчихлоо да. 2-3 жил. Гэхдээ энэ хүмүүс зөндөө их залхаад байна. За таныг сонсож байна. Аа сайн байна. Аа сайн байна уу? Аа. За Ай хүмүүс одоо энэ өнөөгийн түр байдал, түр засгийн байдал одоо ямар байна те? За. Өөдөө сонсъё. Оо бид нэр цаг зөндөө байна уу шүү. 52 минут, 42 минутын хугацаа байна асуунаа би. Хасалтны утас чинь хүмүүс дүү те? Тэ, цаан сууж байгаа энэ шхой тэнд суудаг. Одоо энэ ихтэй наримтын ордны зүүн талд нэг хасбанк гэдээ байгаа зүгэнтэй ихтлгүүр явдаг замд. Яг тэр хасбанкны урд Аа та хэмжүүлээрээ бас энэ хүнд хэрэгтэй шүү дээ ажил хийж яхад тийм ээ. Энэ төр засгийн байдал, ерөнхий нийгмийн байдал юм ямар байх бодлоо сонсъё тийм ээ. За энэ шухай нэг картон цаасан дээр сууж байгаа картон цаас нь одоо энд бас явж гээд хамт миний сандал гээд аваад явдаг юм байна. Тий. За. За баярлаа. За ямар ч байсан нэг хүн бол би танаар хэмжүүлнэ гэж байна. Ямар ч байсан ингээд 200 төгрөгтэй болчлаа л да тийм ээ. За тэгэхээр Ата энэ чи яасыг хүн залгаад байна. За сонсож байна таныг. Байна уу? Байна. Байна, таныг сонсож байна. Аа та энэ өөрөө холбогдохгүй. Тэглээ та уцаараа шууд ярихгүй юу? Зургтнаас холдчиход. Аа та энэ сайн хэлсэн аа. За. Энэ хайлтыг хэвчээ биш юм уу? Яг нэг бодход өсний хүмүүс байх юм уу? За баярлаа. Бол нэг сайхан санаа байна. А гэтэл тэр усууд маань харамсалтай нь ирэхгүй л дээ. Нэг маш сайн мэдэж байна. За дараагийн таны сонсож байна. За би сонсож байна. Нэг юм хэлмээр. За. Хоёр хөш ярмаар хөтлөгч нь хэцүү урдуур нь орж ирээд. За. Хоёр хөшлөс юм сонсомоор. Ойлголоо. Та утганд ороод дэвээ мэрхат л хэрэг одоо тэгээ хоёр хүстээс юм ярилуулад өөрөө нэг сайхан тайлбар хийх зүгээр өгөөд юм шиг зүгээр юм шиг. За ойлголоо. Босноо. Энийг жоохон төр унтраа. Төр унтраа чи. За саяын зочин маань дэгж яана. Өөрөө яриад хоёр өгснөөр яриулахгүй байна гэв. За та одоо дахиад өргөжлүүлээд ярий да. Эрдэнэ сандлад баг нас өнгөрсөн. Ахлаа сонгосоо. Хэдэн хүүхдтэй вэ ингээд? Би одоо нэг хоёр хүүхдтэй нэг нь энд би нэг нь байхгүй.
Яасан? Хүүхэд. 2008 онд Аянганд хөрөнгө асуусан. Аянганд аа. Тий. Яармагт. Аа. Пиманы хөө наадмуур. Наадмуур. Аа. Гар уцтай байгаад. Гар уцтай. Гар уцч ер нь цахилгаантай үед аюултай л та. Тий. Одоо байгаа банд юу хийж байна ажил төрөл? Одоо сая юу нэг төрөлхөө сайс. Аа, залах хөөхд байна. Ямар мэдрэлтэй? Ой, далаач мэдрэлтэй. Таавал одоо нөгөө бидний хэлдгээр социализмын бүтээгдэхүүн байна шүү дээ. Энэ нийгэмтэй хэр зохицож ажиллаж амьдарч чадчих юм да? Одоо ажиллах нас яг өнгөрлөө. Одоо ажиллах нас өнгөрсөн. Одоо тэгээд манай ажил олно гэж юу байх юуч байхгүй. Нэг гадар нэг дараа нэг яваад ашиг нөгөө гадар очихад оо настай байна. Гэт авдгүй. Аа. Гэтэ 67 төгөөг нэг авахгүй. Та тэтгэр хэдэн төгрөгийн цалин авах вэ? Хэлэхгүй. Аа, хэлэхгүй. Асуулын 200 хэдэн. 200 хэдэн мөнгөтэй. Тахилтад өөрийн хашаа та юу? Өөрийн нэг хашаатай. За. Тэр над намра 11 сар хятад байхгүй болсон. Шатсан. Тий. За. Гэртээ юу тэгээд шатсан шүү дээ. 11 сард. За. Яг намра өвлөж цаан хятад. Шалтгаан юу вэ? Тогноос гарсан. Аа. Гэж үзэж байгаа. Энэ онцгой хаваацсан, юуны хаваацсан нэгэл гарал гэж үтсэн. Аа. Хороо 24-гээс тусламж өгсөн үү? За, дүүрэн мүрэс өгөөгүй. Хороо сайхан гэдэг жоох юм өгсөн. Юу өгсөн юм бэл? Нэг хэдэн дөрөв өгсөн. Хэдэн дөрөв. Одоо тэгээд гэр шатсан юунд амьдэрч байна? Одоо миний хүний нэг түрээ сингэр байл байсан жил байна. Төрөөсөн гэр байна. Хүүтэйг хамт. Уу ганцаараа. Хүү хаана амьдэрдэг? Хүү энэ хотод нэг айлын хөргөн болж байгаа. Айлын хөргөн болж байгаа. Аа. Урд нөгөө талигач хөвөөс бол одоо ачнар байхгүй юу? Байхгүй. Байхгүй. Тэр хүнтэй сууж амжааг байсан юм байна. Тийм ээ. Энэ нийгэм танд юу таалагдж байна? Одоо 90 оноос хойш арчилсан нийгэм гэдэг тань таалагдж байгаа юм нь юу? Одоо ярих сүйд одоо дахчих юм алга. Моли дахчих юм алга л байна. Тэгээд ер нь тарахын талтай байна дөө. Таны бодлоор та энэ нийгэм цайхан амьдарч байна уу? Бидний нөгөө муулдаг социалист нийгэм цайхан амьдарч байна уу? Социалист нийгэм жараа ингэж амьдарч байгаа юм аа. Хараа өөр амьдарч байна. Яач? Талин жараа багад авчихсан дүү ихтэй. Эдгээр юу хамнараа илүү нэрвэж байсан юм уу? Аа. Тийм биш. Одоорын нэг юм бол тэгээд юм үнэтэй. Энэ захуучдын юм их үнэтэй биш. Наран доороос авсан юм үнэтэй. Хараар нь ялгаа байхгүй. Аа. Юм нь юм үнэтэй. Мах шил одоо энэ бол хүн дээр одоо шүү дээ. Аа. Юм мах чинь одоо доорсын мах одоо ер нь 5,000 мах гэж байдгүй юм шиг байна. Тэгээд 8, тэгээд 10, 10 хэдийн төлж явах юм шиг. Дээр нэг заримдаа нэг хоноод, 2 хоноод нэг мах авдаг. Тэгээд 500 грамм мах авдаг. 500 грамм, 2 хоноод? Тий. За. Тэгээд нэг 500 грамм авах чинь одоо яг тэгээд үүдж байгаа нэг арагай үүсгэх юм тах нэг хатууны мах авуул нэг яг нэг хагас нэг 6,000-тай үйл нэг 30,000 төгрөл болдгийм байли. Тийм л болж. Одоо таныг ингээд энэ хотод байж байгаа тахилтад ташаа гэж чинь харж байгаа хүн гэж байх уу байхгүй юу? Байхгүй. Гайгүй юу? Холгаа жилгээ орчихно. Холгаач би энэ би. Та гэртээ зургтай гэсэн тийм ээ? Зургтай. Ямар ямар нөгөө сүлжээгээр ордон. Одоо нэг таун систем юм ямар нэг юм автаас. За. Тийм үл юм гарч ийн 16 сар гарч ийм байли. 16 сар. Энэ манай элсэн энэ гардаг уу? Энэ одоо их мэдэхгүй яа гэм бол. Аа. Үтээх. Би энэ савууны савуусын мөв мэдэхгүй. Байж байж магадгүй л мэдэхгүй. Гэхдээ одоо Ахмадын Асамжийн газар гэдэг нэг юм байдаг шүү Төв аймагт. Тэрэнд одоо явж үзье гэж тийм асуудал тавьж үзсэн нь өөрө дургүй юу? Одоо тийм тавьж үзье. Би жад Асамжийн хүн юу гэж бодлоо. Одоо нэг гэртээ болчвол болохгүй дээ. Гэртээ болчвол тий. Гэхдээ магадгүй одоо бид нэгэ телевизээр ярьсны дараа 2020-оос танилоо уцтаад юм хэлж магадгүй л юм мэдгүй. Алихоор одоо тийм байвал сайхан л байна. Тэгээ энэ нийгэмч одоо тэгээд л одоо тэ чадахгүй юм тосолдог аа шууд
Зөндөө тийм бол байх юм л доо. За. Тэмжи ажхан байгуулж байх хавьгүй мал хүм байгуулах овон компани захирлуулж байж л яхи. За. Магадгүй л юм. Социалист нийгмийг энэ нийгэмтэй харьцуулахад энэ нийгмийн муу юм нь яг таны бодлоор юу вэ? Аа яг тийм. Одоо юу нэ? Ажилгүй шууд ихтсэн юм шүү. Аа. За нэг зорчин залгаад байна. Аа сайн байна уу? Таныг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Аа. За би энэ эхлээд нэг юм асуух гэсэн аа. За та жоохон чанга ярихгүй их суул сонсогдоод энэ жоохон чанга ярихгүй юу? Гагнуур суул байна та. Аа тий, гагнуур ч. Гагнуур ч байдлын ажил бол гагнуур маш их чухлаа. Гагнуур ч гот хоор байна. Тэгээ та бол одоо олон жил гагнуур хийсэн хөө. Тийм учраас таныг бол би одоо энэ залуучуудыг сургах чөмөгжүүлэхэд бас нэг туслах дэмжих арга байна уу? Авааса таныг хаа байдгийг мэдтер уудсаш яагаад олоод уулзъя. Би нэг барилгын компани инженер хүм байна. За, барилгын компани инженер гэж нөө та. За, би Эрдэнэ отгоо тэлий Эрдэнэ отгоо бас жоохон чих хат юм байна. Би утсыг танд өгөөд хий. Эрдэнэ отгоо утсыг та бичээд авах уу? За, тийм ээ, тийм. За, 8912 8912 3367 гэж байна. 3367 А та баярлалаа. Би наад үзэж холбоо барья. Сайн барилгын компани инженер хүн ярьж байна. Хаа? Гэхдээ ерөөсөө бол энэ цаана байгаа зорчин энэ шхой бол тэр юуны инх тайм найрамдлын ордноос эхлэхүүр явдаг замд нэг хасванк гэдээ байгаа. Тэгээ тэр хасванкны үүдэнд хайрцаг тавиад жин хэмжээ суулж байгаа. А Эрдэнэ отгоо хувьд Эрдэнэ отгоо 50,000 тенге үзүүлээ. Өөрөө очиж төдөө 50,000 үзүүлээ. 50,000 тенге үзүүлээ. За баярлалаа. 50,000 тенге үзүүлээ гинэ. Энэ хүн танд утас утсаа унтраачихгүй болохгүй юм бай. Утсаа унт. Утсаа унтраач болохгүй шүү. Бэг энэ утас шиг энэ өөрийнх нь утас дуграад байна. За, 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 өөр хүн яриад байгаа юм байна. За, баярлалаа. За, би хэлье. Эрт дотгоо та сая хүний хэлснийг сонссон уу? Тэр сонсогдож байна. Энэ баг. А, сая нэг хүн. Сая нэг хүн залгасан. Ма, унтарч энэ чи яаж, ингэж унтарч. Ингэж унтарч. Алиби унтарч. Таавал энэ шхой бол бас блютуут хүртэл мэдчихэж штэ тийм ээ. Аа яах. Блютуутыг мэднэ гэдэг чи одоо залуучуудаас нэг дутаад байх юм аа бас гар утсан блютуут байдаг гэх тийм ээ. Танд л бол нэг хүн уцдах юм байна. Сайн барилгын инженер хүн, компани. Тэгээд тэр барилгын барилга дээр бол гагнуурын ажлууд маш их хэрэгтэй штэ. Би бас барилгын инженер. Тэгээд тэн дээр бас өөрийнхөө мэддэг зүйлээс туслал сайн байна. Танд үргэлж толгой барья гэж энэ сая хүн. Аа за. Тий. Хүн болгон 50,000-аар жингээ хэмжүүлүүлч та гайгүй л юм. За дараагийн үнийг авахыг залгаад тагш. Аа таныг сонсож байна. Аа. Аа сайн байна. Аа сайн байна уу? Энэ хоёр хөгшнөөс би юм асуух гэсэн. За та жоохон чанга ярихгүй их сул дуудаад байна. За одоо яаж вэ? За ярь ярь. Энэ хоёр хөгшин маань тэгээд сонгуул өгөх юм болов уу? Та хоёрыг сонгуул өхөө гэж асууж байна. Агнь доо. Яг аль намд өгөх юм бол нууц шишвэл одоо хэлэх боломж байна уу? Юу гэнэ нөхөр иш. Га нууц шишвэл аль намд өхөө гэж асууж яар. Уул нь аав ээж хөшгөл намд л өгдгий. Та юу? Тийм ч үгүй болно шүү дээ. Энд бол их нэлттэй байгаа. Та бас хөшгөл намд. А хоёулаа хөшгөл намд өгнө гэж байна. За би тэгээд үүд нэг юм асуу. Энэ хөдөлж байгаа энэ хөдөлсөөс бас нэг юм асуух юм дий. Энэ хувьсгал тамаасны хоёр гишүүн Монгол ард тамд орцсон байгаа юм. За. Тэгээд тэр хоёр тэр улаан тэр үс тавгаар орчин. Тэгээд тиймэрхүү хүмүүс ер нь нам нам бандсан хүмүүс ер нь улсын хорон хэрэг байдгийг болов. За. Би тэрийг өөрөөс чинь бас асууж байгаа үзэл бодол. Хэл хариулсан ч болох хариулахгүй ч байна. Уу, энэ хариулахаас яагаад эмээгээд ах зүйл алга миний фэйсбүүк дээр тэр тэргүй байгаа. Та сонирхож болно тийм ээ. Тэн дээр бол Facebook руу ороод Улаанбаатар гэдэг facebook.com Улаанбаатар гэдэг байж бол байж байгаа тийм ээ. Их хурлын гишүүн болохын тулд RM, Lesbi, Gomo, Югдгөлээ
одоо ямар гетерор секс, хомо секс юу ч байсан хамаахгүй болцсон шүү дээ гэж бичсэн байгаа. Тэр тийм л болсоо. Би орж асууя. За. Үзээ. За баярлалаа. Хоёр хүсэнтэй амжилт хүсье. За. Та хоёр бол шууд хэллээ шүү дээ тий. Уу одоо хилчж болно, хилэхгүй ч болно л да. Айл намд саналаа өгөхгүй га. За зөксөө зайгүй залхаад энэ дараагийн хүнийг. За таныг сонсч байна. Оо санана. Аа сан байна уу? Оо та юу яага дараагийн зочлоороо энэ хатан тул одоо хамгаалах хөтөлбөрийн нэг осны цагаан дээр залхаа үү тэрийг оролцох боломж байгаа юу? Гэхдээ миний утсаар надтай холбогдоод ярьж болдгоо яах вэ? Тэгээ 99 84 63 21 гэдэг миний дугаар руу залгаад уулзч ярилцчихад болохгүй юм баггүй. Үгүй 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 тэр зочны тэр хүний би үдэрсэн ярилцаад тэр хүний урьж оролцуулах энэ туулгын асуудлаар ингээд та нар урьж оролцох юм боломж байдаг уу? За одоо утас шүрмшийн мэдүүл болохгүй юм баггүй болов уу яах вэ? Аа за. За тэгэхээр үзэгчдээ LCN сувгаар өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Бид 7 хоногийн 7 өдөр та бүгдэд энгийн яриа нэвтрүүлгээр сонирхолтой зочдуудыг урьж яриулж байгаа. А манай нэвтрүүлэг маань Дархан, Эрдэнэт, Хөвсгөлд, Ла телевизийн сүлжээ сувгуудаар шууд цацагдана. Мөн Улаанбаатар хотод Univision, Sky Media, MNBC сувгуудаар шууд гарч байгаа. Энэ нэвтрүүлэг өнөө ороо давтна. Маргааш өдөөс өмнө бас давтхын. Тэгэхээр манай телевиз бол одоо интернетээр шууд цацагдж байгаа. Live гэж хэлдэг. Тэгэхээр youtube.com руу ороод search уу хайлт хийдэг хэсэг дээр LCN гэж шууд гэж бичээд зээ аваад LCN TV гэхээр бидний ярилцлага бас тавигдах юм аа. Ингээд нэвтрүүлэг дуусахад өшөө 26 минутын зай байна. За дараагийн нэг зочныг авчий. За таныг сонсож байна. Алло. Байна, байна, сайн байна уу? Таныг сонсож байна. Сайн байна уу? Аа, энэ нэвтрүүлэг чинь тав тундас нүцлээ сая. За. За, энэ Эрдэнэ утгаа гэдэг хүн гавны гэдэг хүн үү? Энэ миний баруун гарт сууж байгаа Эрдэнэ утгаа бол гагнуурчин хүн байсан байна тий. За цаан сууж байгаа зочин маань болохоор жолооч мэрэгжилтэй энэ үс гэж хүм. Одоо 67 та. Миний хажуу сууж байгаа Эрдэнэ утгаа бол одоо нэг 60 настай хүн байна да. Аа. Энэ Эрдэнэ утгаа юм асуухгүй. Эрдэнэ утгаа тоор гагнуур гагнуур хийж байна уу? Та гагнуур хийж байгаа юу одоо чадахгүй. Гэхдээ багж байвал хийж чадах уу? Тий. Гэхдээ багж байвал хийж чадна л гэн одоо сурсан юм их мартахгүй байлгүй дээ. Ер нь одоо нөгөө факт дижитал ерөнхийдөө хийцсэн үү? Юг нэ ойлгосонгүй? Факт гэдэг гагнуур гэдэг шүү дээ. Аа, факт гагнуур гэдэг нь таавал. Яг яг гэнэ сантай юм гагнуур хийжсэн сакиг бол сайн мэднэ гэж байна. Оо, за за за. За, тэгвэл одоо шинэ сүлд юм болоо яах юм бол цааш их боломж боломж юм байдаг үлээ яадаг үлээсэхгүй. Гэхдээ мэдээж ойлгомжтой шүү дээ. Гудамжинд ингээд л жилийн дөрвөн удирд гадаа хүний жин хэмжээ сууж байгаа хооронд нэг хүн ч гэсэн сурсан эрдэмэ заагаад өгвөл бас тэр үн чирэхтэй энэ үнд маань чирэхтэй байх л гэж бодож байна. Би утсыг дахиад хэлье. 8912 3367 гэдэг утсаар Эрдэнэ утгатай холбогдож болно. 8912 3367. Би нэвтрүүлгийн төгсгөлд энэ хоёр хүнийхээ утсыг дахиад хэлье. Холбоо аваад тусалд дэмжлэх эсвэл ямар нэгэн ажил төрөл санал болгож байгаа хүмүүс байвал эргээд холбогдож болно. За баярлалаа. Та ингээд Эрдэнэ утгаа аль аймгийн хүн бэ? Хин би юу? Тэ. Би өвөр гавч. Өвөр хангай. Хожилт. Хожилтынхаа. За нутгаас хизээ гарч хотод ирсэн бидээ. Оо 67 онд. 67 онд. Тэгвэл одоо нутгт бол барыг танихд барыг хүн мэднэ байхгүй. Танихын дээр танихгүй байхгүй. Эцгээс хэдүүлээ. Зургуула. Зургуула. Та хэд тэхнө? Би одоо барыг юу та 3 дахь нь юу? 3 дахь нь. Тангаасаа дээрээсээ 3 дахь. Ихч дүүгээр бид гомдох юм би. Ах ихчнэр байгаа юм. Манай нэг дүү отхон дүү байдий. За. Тэр хамгийн отхон. Би нэг гурван
Бидний чинь одоо зургуулаа штэ. Аа. Тэгээ гурван эмэгтэй гурван эхтэй. За, тун гайгүй явж байгаа нь одоо юу хийж байгаа вэ? Аа. Таны ах дүүнээс одоо тун гайгүй явж байгаа нь бараг байхгүй дээ. Дарга дург хүм байхгүй. Эсвэл одоо мөнгөтэй компантай болсон тийм ах дүү байхгүй юу? Байхгүй. Батхүүг мэдхүү. Зандаа үгийн хөлд батхүү одоо бүгдээрээ танаа нутгих штэ. Аа, батхүү шин. Хурлынгүй. Апогийн батхүү гэдэг дээ. Харуул яа. Шулуулыг үл шунхлаад орч гэдэг нэг хэсэг ярддаг байсан шүү дээ. Тийм. За, дараагийн зочныг авчий. Яно, таныг сонсож байна. Аа, оройн төргий. Оройн төргий яа. Баярын хийхээ наад хоёр хүснэгчэн хараад өнөөгийн нийгмийн өнг төрхлөг иймэр хууль байгаа юм байна. Таашгүй ойлголт төрж байна. Тэгээд залуу халуун настай Монгол улсын хамт өдөө хүүхдүүдийн хурцхан халууд нь алж явсан усууд өнөөдөр ингээд гурван талбаа суугаад төдхөрийн таван төрөлд байлаа, байдлыг наваа байдлыг нь амьдрахсан хүрчихгүйгээд ийм болгосон, ийм байгааг бол улсуудын ийм болгосон юм ардсан төр тосчихэд та хоёр танд нийлхүү гэж асуумаар байна. За, асуулт сонссноо? За, та хариулах. А? Санал нийлэх. Санал нийлнэ. Тий. Та сая асуултыг сонссноо үрд нутга? Аа. Сая хүн ингэж ээл л да. Гад халуун залуу насаа энэ улс орныхоо төлөө зарцуулж авсан хөгшөд одоо энэ нийгэмд ингээд ийм гондуухан болцсон байна гэдэгт санал нийлэх үү юу гэж бодож байна гэж сая хүн асууж ийн. Аа. Нийл. Юу гэж бодож байна? Тий. Өөрөө сая хүн тэгж асуулаа л да. Эн ахмадуудаа ерөөс төр засгийг нь харж үзэхгүй юм амьдрал нь гондуухан болцсон байна гэж сая хүн хэлж байна. Тэрнтэй санал нэг вэ нү өөр вэ гэж асууж байна. Ер нь яг тэ санал бол нэг. За, нэг л байна. Өөр хэ яг энэ чинь хүн болгоны яриа адилгүй янз бүрийн ярилц суудлууд байна. Тэгээ одоо энэ юу нь уцууч гой гой юм ярьж байна. Төвтэй хараад ахт. Тэ. Эн чинь бол яг л ахмад дээр бас татэл юм ба. Тэхэн дээр үг юм чинь ээ. Тэгэхээр үзэгчтэй өнөөдөр уг нь Арцсан намын нэг эрхэм гүшүүн орох байсан. Тэгээд нам дээр сонгуультай холбоотой маш чухал асуудал яригдчихээ, хөлөө жийлчихэж байгаа. Ер нь нэлээ халуухан болж байгаа. Тэгээд ирж чадахгүй гэдгээ надад 4 цал 15 минут үед хэлсэн. Би зочин олж чадаагүй. Тэгээд гэрээсээ нааш алхаж явангуутаа замда энэ хоёр хөгшөнтэй дайрлаад шууд хэлсэн юм а. Энгийн яриа гэдэг нэвтрүүлэгт орох уу, яах уу, ийм боломж байна а. Бас өөр хөгшин энийг хараад сайхан штэ, ийм үгээ хэлээч гэсэн шууд тгий тгий гэдэг. Эхлээ бас нилэн та хоёр маань бас нилэн шийдэж чадахгүй байсна за тгий гэж явцсан те. Та яагаад зоригтсан бэ энэ юм шүү. Та бол баг шулуухан замаараа тгий тгий гэж шууд босоод ирсэн штэ. Жохон бодож ирсэн а. Гэхдээ залуучууд өнөөгийн залуучууд та хандаад хэлэх зүйлээ хэлж болно. Рентэн тийм гарахт надаа гэмтэй юм даруулсан хана мөнгө нөхөл яа. Хин телевизчи. Гэвч тийм байхгүй манай телевиз өнгөө ярилддаг тийм байхгүй мөнгө энэ чинь сонгуулийн шоу биш шүү дээ. Тийм байхгүй. Бид рекламадад нэг компаниг рекламадаг уу тэгэхээр ямар ч байсан миний хөтөлж байгаа энэ энгийн яриа нэвтрүүлэх тул төлбөр байдгүй. Тийм л байна. Би бас урд нь энэ LCN телевизд MBS телевизний хэсэг сэтгүүлч хийж байхдаа бас нэгэн архиудаг тим нэг нөхртэй ярьж исэн жоохон бас халамцуу бас хүн алдахгүй болчоод би зүгээр гадуур вокзалын уртаас олоод ирсэн байхгүй юу. Тэгэхээр та тэрэнд бол санаа зовх зүйл байхгүй. За, дараагийн зочныг сонсож байна. Ано. Байн таныг сонсож байна. Оо, наада энэ шиг чаад бат чаад шийдсэн юм. Юу нэг их хөдөлж байна шээ. А? Хөдөлж байгаа ч үгүй. Трактор. Тий, трактор юм байна. А, өөрөө ч юм яаж тоо? Тий. Бишээ, трактор комбайнер, комбайн жолоож ирсэн гинэ хөдөө. Эрдэн сантад гисэн тийм ээ? Тий. А, эрдэн сантад гисэн яаж хөдөө? А, тий. А, тэр одоо яасан байгаа юм бэ? Тэтгэр авч юм байгаа юм бэ? Тий. Хаа нэг баг юм авна. Яг нэг жартай юм чи их нэг утга бол жартай хүн одоо сайх ажиллах яг нүрэн гэж яах вэ? Төв чи нөхөр одоо дарамжилж байгаа шиг юм асуух юм.
байгуулсан бол тийм амархан ажил биш шүү дээ. 60,000 градусын халууны гэрэл 2 өдөр автоцаа сууж идэг ажил шүү дээ. Наа ч бодоод одоо чадахгүй, наа ч чадахгүй өөрөө хилээд байгаад хүчээр тэг тулгаад байж болохгүй шүү дээ. Баач тэгээ тэтгэр таарил тэтгэр амтгал бол тэгэл наасаа тэр хата жим минутад ингээ гудамжинд тэтгүү чи явж ирсэн зөвл байхгүй юу. Ингээ тэтгэрийн өгсөд байхад ийм хөө юма тэгээ арчилсан намр нэлтэ хада арчилсан намр муусах гэж авсан ийм хачин нэлтэлэг чи одоо хийгээд идэг өөрөө харин жоохон солиотой нөхрөө буюу. За. Жоохон бодож яриа нөхсөм нь мэдв. За. За нэг Батбул Баатрын хилдгээр нэг лалдран сая намайг усны цаанаас хараачих шиг боллоо л да. Тэгээд би үгүй энэний дугаарыг хардггүй, шаардлагач байхгүй юм уус зөндөө байдаг. За дараагийн үнийг авчий. Байна. Байдаа байна, таны сонсож байна. Та бол дараа минь төргий, эсэ телевиз үзэжтэй дараа минь төргий. За та жоохон чанга ярихгүй юу? Муу сонсохтой байна. Телевизтээ алсаа. Оо. Чих гайгүй. Гэхдээ би бишээ, манай энэ зочин маань жоохон чих хатуу байгаа. А за. Би бол маш сайн сонсож байгаа. Би одоо байдгаар л яваад байгаа. За. Ингээ. Йоо. Йоо энэ ка хоёр зочин хоол ундаа өдөрт одоо яаж зохицуулж байна? Тэ. Ямар одоо орой яаж хоол ундаа яаж хийж идэх үү? Тэр харахгүй шин очиод одоо махшүүл энэ тэмийн байх уу? Одоо тэр итриг яаж зохицуулж вэ? Тэгэхээр хамгийн гол нь арх уухгүй байхад учиртай. Та бидний үеийнхэн одоо зарим нь ингээд арх уугаад ингээд бодаа болж байхгүй боллоо. Ингээд архнаас хот байгаад чинь баяр хүргэе тэгээд ингээд ирүүд их сайн сайхан бүхний хүсэн өрөөж байна. За. За байл. За манай хоёр зочин бол арх уудаггүй шүү. Хоёулаа гар уцтай юритэлийн дугаартай. Хоёулаа уцсан энэ ч байж гээ. Манай цаатлын зочин бол бүр блютуутын талаар мэдж яаг гар уцснасаа би нэг авсан зураг телевиз руугаа өгөх гээд тэгээд ярьсан чинь бас блютуутыг мэдж байгаа юм байна. Сайн хүн асуулаа. Орой очоод хоол ундаа яаж зохицуулж яана гэж. Одоо өөрөө өөртөө жоохон юм хийгээл хэлээ. Аа яг тэгээд нэг гантаа ярь мэйгээд хийдэндээ аваа тавьчихсан их хамаахгүй байхгүй. Магаш өнөөдөр мөнгө олсон, магаш мөнгө олдоод нэг өөр орой махаавал хальт. Мөнгө олдохгүй л яг уу? Мөнгө олдохгүй л гэл харинт я жижигд тэгэл араас нь мөнгө олдохгүй шиг 1,000 төгрөг ор. Тэгж байгаа нь талах юм аваад харин шүү. Аа. Та яах вэ? Нотхо. Та яах вэ? Орон хоолоо яадгүй очиход орон хоолоо. Орон хоолоо тэгээд нэг нэг ихчийн хөвгдүүд хийцэн байх уу? Яах вэ? Хөвгдүүд нь билийн хаадныхаа имийг аваад өгчин. Аа. Араг 7 өнөөхөө имийг өөрөө бүтээт өгчин тэгээд. Аа. Орон хоол билийн. Утсныхаа утсаа бол өөрөөсөө сонголдгоо мөнгө төлөө та нар. Аа, утсаа би өөрөө л нөгөө юугаараа жин хэмжээл сонголт тийм. Жин хэмжээл тийм ээ. Тэгээ ороод нэг жоон цүүмаваа тэгээ хайчтий. Энэ өнөөдрийн хүртэл Монгол ус дөрвөн ерөнхийлөгчтэй байла. Очирбат, Багванд, Инхбаяр одоо Элбэгт орж та хоёрын бодлоор энэ хамгийн гайгүй ажил хийдэг шударга нь хэмб хамгийн болохгүй бодлоо ярьдг нь хэмбэ дөрөв хүнээс нэрлж болох уу а хариулахгүй сэсэн болно бас тэрэнд гүйдэй энэ үүтэй юм хийгээд байгаа мөн үгүй бол мэдчихгүй хийсэн Тэгэхээр энэ надад сайн мэдэхгүй л байна. Мэдэхгүй байна. За дараагийн зочныг авчи. За таны сонсож байна. За дараагийн зочныг авчи. Одоо удахгүй нөгөө асемийн уулзалт гээд болох гэж байна. Тэр үед та нарыг бол ямар ч хэлсэн төв годамжнаас байлахгүй дэ жин хэмжээд байхыг бол яах вэ? Тэгээд хөөгдөд л тийш явах л багт. Хөөгдөд үү? Тэр ишлгүүрийн урд суухад бол яа гэж зөвшөөрөхгүй байна уу? Ишлгүүрийн маш үзэгвэ. Үзэггүй юу? Үзэх. Юу замдагаар дэчмүүдээ юу нь баргайлахгүй хаа. Байлахгүй. Өдөр түрүүн хүн асуусан өдөр энэ хоол ундаа яаж зохицуулж гэн өдөр яаж юм өдж гэн хаана юу өдж гэн. Өдөрт нэг юм өдөнд өглөө гарахтаа нэг цай алхах гэж яваал тэгэл гарна.
өдөрний хүүтэндээ тийм юм өнөөдөр хийсэн хэрэгм болохоор. Аа. Хүүтэндээ ч анх ардаа яаж надад байж шүү дээ. Савн хийгээд. Тий, савн хийгээд. Мунданы савн хийгээд байж шүү дээ. Тэгэл тэрийг угаал болоо. Та бас ажиллах нь уу? Ажиллах. Яг л тэгэхээр чи одоо би их л ядарч шүү дээ. Энэ өглөө нэг гэрээс мэдчихэл. Тэгээ 10 өнгөрөөл гадгий. За. Тэгээ явсаар байгаа татус хүлээгээл явсаар байгаа чинь 11 өнгөрчтэй. Аа. Тэгээ нэг цуг газраа суугаад тэгээл. Манай энэ дэс нэг цаг явдаг шүү дээ. Манай энэ автобус нэг цаг явна. Тэгээ хэд дамжиж ирэх вэ? Хөдөлгөөн үнэ нэг дамжиж 2 см дээр л ингэж явна. Аа. Энэ дэс нэг сабараас нэг явдаггүй. Ханас яв сапраас нэг явдаг. Аа сапраас нэг явахгүй. Тий, сайн яв. Аа зөө. Сапраас нэг. Тагилтын автобус тийм ээ. Зөө. Сапраас нэг уул нэг юу болсон ард орох явдаг байсан. Тэг байлгцэн. Гэхдээ бид нар хойч нөгөө социалист нийгмийн үед одоо орсуудыг уу зөвлөлтийн хин гэж ярьдаг байсан. Орс ахнар гэдэг байлаа тийм ээ. Зөвлөлт ахнар гэдэг. Аа хятадтай бас сайн үед дунд ахнар гэдэг байлаа. Том ах дунд ах гэдэг. Одоо тэгсэн чинь бас нэг Америк ах гэдэг том юм бий болоод ирсэн арчсан нийгэмд. Аа бидний одоо аль нь биднэрт илүү хэрэгтэй вэ? Эсвэл гурвуулаа айтлахын хэрэгтэй юм болов уу? Догн маний бодлоор бол орсон хэрэгтэй баймир одоо мэдэхгүй. Яагаад? Араа л дээр үү гэж бодож байна. Одоо Монгол хүн аль талаар? Аа юм ийшин ч. Араа дээр өгч явсан дараа дээр хаалж байгаа гэж бодож байна. Эрдэнэ отго таны бодлоо? Аа Айлан дээр бай. Одоо бид нар ч одоо Орс ахнар гээл байдаг байсан. Одоо Орс гэдэг хөрштэйгөө байна, Хят гэдэг хөрштэй байна. Одоо бас гурав дахь одоо хөршүүд гээл одоо Япон, Америк гээд байдаг. Ер нь бид нар айлантай нь илүү сайн найзлуул зүгээр. Эсвэл бүгднтэй найзлах юм уу? Нэгэнтэй нь илүү байх юм уу? Таны бодлоор юу гэж бодож байна? За, шүт. Хариулахгүй ч үгүй. Өөрийнхөө юм л. А? Өөрийнхөө чил тэмцгийнхээ явуул юм да. За. За нэг зочин залгаад байх шиг байна. За таныг сонсч байна. Яа сайн байна уу? Аа сайн байна уу. За тэнд уусан танай хоёр зочинд энэ өрөө мэндийг хүргье. За баярлалаа. Байна уу? Байна байна таныг сонсч байна. За өнөөгийн нийгмийн үнэн төр төрхөлтөө энэ хоёр хөшин бол Сатуфан тусаа их орондоо зориулсан. Наарч сүулт нь ингээд тэтгэврийн хэдэн ч өрөхгүй. Нийгэмдээ сэтгэл гондоо явж байгааг л бас нэг илэрхийлтэй. Яг л бид нар тэгээ зөв сонголт хийхгүй бол бидний ирээдүй бас ингээд харагдчих байна да гэж хэлмээр байна. Өөр асуулт байгаа юу танд? Танай хөгшин өнгөрчсөн гэсэн үү? Танай хөгшин өнгөрчсөн үү? Гүү. Бага юу? Бага. Хамт байдг юм уу та? Тий. Аа, танай хөгшөө яасан гэлээ? Байхгүй. Байхгүй. Тэгэхээр та бол ямар ч байсан хосоор байж шүү дээ бас учиртай тийм ээ. Тий. Хөгшин ямар мэрэгжилтэй? Хөгшин мэнэ зэрэг дунд говь юм байгаа юм. Дунд говь аль сум? Гурван сайхан. Гурван сайхных. Тэнт л нөгөө юу л Нөгөө сайжийн ордонд л үл хийдэг байсан. Өөрчлөлт хийдэг байсан. Аа. Одоо бол групптэй. Та хэддугаар 10 жилдээ хэддугаар төгсөөд гагны орчин болсон? 8 төгссөн үү? 8 төгссөн үү? Гөө би 10 төгссөн үү? 4. 4-дүгээр анги төгссөн. Аа гагны орчин болоход бол гөө 4-дүгээр ангисан болно шүү дээ болохгүй юм. Биш тийм би энэ нэг шин хууч нөгөө уртай цаг яманд байж байгаад. Тэгээ нэг юу басна аж ахуй яманд. Тий. За. Тэгээ хувийн нэг хөдөлмөр яманд тий. Дүйон тэгээд нөхөд аж ахуй яманаас нэг тийм юу ус байхгүй. Гагнуурын курс тий. Аа зөв. Тэнтэн суралцаа тэгээд. Дээдлээ гагнуурчин дагалтангаар. Гагнуурчин хийж байгаад ер нь дээдлэн цалин хэд авч ирсэн? Оо яг тэр хөөсөн чи яг тэр үуч нь 300 гаргаад Тэг. 200-аар 200-аар 80-аар байсан та. Аа. Тухайн үед бол бас их мөнгө байсан. Тий, их мөнгө хэвчээ. За, таныг сонсч байна.
байна. Сайн байна. Та жоохон чанга ирэхгүй юу? Та урал энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлаа. Хоёр сайхан уралдаа. Ирэх инг сайн сайхан өгсөн ирээё. Баярлаа. Тэгээд лавж сугууд заавал гадаа сухаш том том одоо үйлчлэгээний дүүдийн үүдэн хэсэг дотор ч юм уу тийм боломж болцоо хайж үзсэн үү? Заавал одоо насны дээр бутал агнуусч хийх ч юм уу? Яг үе тийм санал тавьж байгаа хүмүүсийн сэтгэл нь байхын үйлдэл шүү дээ. Гэхдээ тэгэлгүйгээр энэ юм тууштай хийх нэг юм тууштай хийх нь зүг байх гэж бодож байна. Тэгээд гадаа хаяа юмны дотор сууж явах тийм боломж олдсон нь хэр олддгийг юм болоо. Тийм юм ер нь хайж ядгүй. Тэгээд яг хаанаа суудгийг би сайн мэдсэнгүй дундаас нь үтсэн болохоор сонссонгүй л дээ. Дахиад тэрийг тавтай хэлээд өгөөч. За ойлголоо. Тэгээд хөтлөгчтөө бас чадлагтай сайн хөтлөгч тэгээс бас тодорхой хэмжээний өргөн цар хүрээтэй мэдлэг мэдээлэлтэй хүн гэж би ойлгодог. Танаа нэвтрүүл хийрнэ их үздэг. Тэгээд дөрөв дэх шиг янз бүрийн хил амтай тийм хүмүүс зөндөө байдгийн тэрүүнд нь бас улам их харин өөрийг урчлан өгөхөөс тэрийг үг гэж сонсохгүй хүн дээр хүлгэж авахгүй хаа гэж найдаж байна. Тэгээд за баярлаа. Та гурав гурав нь дээ. За баярлаа. Тэгээ миний нас бас 60 төгсөж байгаа болохоор тэр зэргийн өмнө одоо эмзэгдэг нас биш шүү дээ. Та юу гэж хариулах вэ? Сая хүн асуулаа л да. Заавал гадаа суухгүй дэлгүүр том дэлгүүрийн дотор ингэж суух боломж байдаг юм уу яа гэж. Хөөгдөхгүй. Хөөгдөх юм аа юу? Дэлгүүрийн хөөлөхгүй. Суулахгүй хөөгдөх. Гэхдээ архиудгүй хүнийг бол гайгүй л юм. Үйлчлэгээний газар гэж. Аа үйлчлэгээний газар болохгүй гэдэг. Тэгэхээр өнөөдрийнхөө зочдыг би дахиад та бүгдэд танилцуулъя. А жолооч мэрэгжилтэй Хамсрынгийн энэ шугаа хамгийн цаан сууж байна. За жолоочтой хөдөөж хүн трактор компани төрчсэн Төв аймгийн Эрдэнэ сантын уугуул гэсэн тийм ээ. Эрдэнэ сантын уугуул юм байна. Энэ жил одоо 67 нас хүрсэн. За миний яг баруун гарт талд Пүрэвдоржийн Эрдэнэбат сан техникийн агнуурын мэрэгжилтэй энэ жил 60 нас хүрэх гэж байгаа ийм хоёр хөгшөнтэй бид уулзаад явж байна. Би утсыг бас та бүгдэд хэлчихье. Та бүгд үзэг цаасаа бэлдэж байгаарай. Нэвтрүүлгийн төгсгөл би утсыг хэлий. Тэгэхээр түрүүн хэд хэдэн хүн бас дэмжид туслая. Очиж ямар ч хэлсэн жингээ үзүүлэе гэжсэн. Тэгэхээр миний яг баруун гарт сууж байгаа Эрдэнэ утгаа яг хаан суудгаас тодорхой бус янз бүр байдаг гэсэн тийм. Ямар ч хэлсэн цаан сууж байгаа энэ шхой бол хаан суудг гэхээр Их тайван найрамдлын ордноос ихтэлгүүр явдаг зам байгаа төв замынхаа хойтолд байгаа. Тэнд хас банк гэдэг байдаг. Тэр хас банк тэр урд талаа юмтэлийн үрэн дээр нэг шоо. Аа бас урд тал гэдэг нь замынхаа урд тал. Замынхаа урд тал. Аа нэг бол тэр замынхаа хойно хас банкны үүдэн дээр суудаг юм байна. Эсвэл тэрнийхээ харалдаа урд талд нь юнителийн үүдэн дээр ийм картон хайрцаг жижигхэн картон хайрцаг тавиад тэгээ яг ингээд сууж идэх улсууд байна. Тэгэхээр хүмүүс энэ хүмүүстэй холбоо байрнгүүд би утсыг яг нэвтрүүлгийн төгсгөл 4 минутын хугацаа байна. Өгөн тэгээ бичээд холбоо барьж болно шүү гэж хэлмээр байна л да. За нэг хүн залгаад ах шиг байна. За дараагийн хүнийг сонсч байна. Мано. Мано. Аа таны сонсч байна. Аа таага. Одоо ядан минь дүргий таавар. Рамдрын. Авин хоёр ахас нэг юм асуух гэсэн юм аа. Энэ хоёр ах одоо энэ хоёр ах шир утаа ингэж сууж байгаа юм хүн шиг нэг. Авин горон дээр сууж байгаа юм аа. Хэдэн жил болж байгаа юм бэ? Горон дээр үлгэ. Та хэр удаж байгаа? Жин хэмжээ тэр удаж байна. Оо би нэг хоёр жил. Хоёр жил. За. Босно. За. Босно босо. За баярлаа. За баярлаа. Та бүхэн амжилт хүсье. За баярлаа. Одоо утгахгүй сонгуул болох гээд байна. Хүмүүс ер нь юу гэж ирж байна?
тав хоёр бол одоо ингээд годомжин суугаад хүний жин хэмжээд яхад хүмүүс янз бүрийн улсууд ирнэ. Хүмүүс ер нь аль намд нөгнө гэж ярьж чинь тэмэрхүү юм сонсохдох юм. Энд нөгнө гэх юм шиг сонсохдохгүй хаана. За. Сонгуулийн ярьж байгаа хүн алга одоохон тоох. За. Юу ярьж чинь хүмүүс? Дүгүүч. Танд одоо жингээ хэмжүүлээд 200 төгрөг гэхэд тэрнээс илүү мөнгө өгсөн хүн байдгүй. Хоогоос нэг байх нь байдгийм үү? Дээдлээд нь хэдэн дээр өгөх үү? 500, 500. Гадаадын хүмүүс бол бас хутлаа цэвэрлүүлэх үү? Гадаадын хутлааг нь юу жингээ үзүүлэх үү? Хаавар хаавар. Гадаад хүмүүс үгүй. Монгол хүмүүс л. Жин бол ямар ч зөрөөг баталгаатай гарна. Гарна. Аа. Энэ жингийн аппарат ямар үнэтэй байдгийг? За жинч нэг 25,000 л байдгийг. Аа. Доошлон. За тэгээд дээдл нь үнэтэй. 2-300,000 хүртэл бий. Ялгаа нь юу ах вэ? Нөө жингийн хэмжээ юу нэ өөр байж. Килограмм нь 300 кг хүртэл байдаг. Оо за. Хоёр өөр бий. Хоёр өөр юм шиг. Гэтэ нёгийг авцсан байхад бол нэлээд удаан хугацаанд ашиглаж болно. А болно. Хоёр гэлдээ байхгүй. За би нэг сүүлчийн зочны авчийн өтрийг дуусгаад 2-3 минут орчин хугацаа байна. За таныг сонсож байна. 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 За өтрийг энэ зэрэг таавалт. За баярлаа. Тэр одоо энэ коммунист системийн үед улс орнд хамгийн үнэнчээр төгтгөж ажиллаж хөдөлмөрлөжсөн хүмүүс одоо ийм их байдалтай байна шүү дээ. Ер нь коммунист систем үед ерөөсөө монголчууд Монголын ард түмнийг үнэнчээр төгтгөж хөдөлмөрлөх хүмүүс ер нь ийм их болчихдээ. Одоо бидний дээр байгаа нөгөө маягдууд биш, маягдууд хатад эзэнтэй ноёд, Америк эзэнтэй ноёд, Англи эзэнтэй ноёд. Англичууд ноёдын юу гэж хэлэх нь тэрний заалгыг биелүүлдэг. Тэрийн төвшөд Монголын төр гэж хэлдэг. Тэгэхээр одоо энэ сонгуулиар юм улс орондоо үндэслэхэд одоо энэ амьдсаа хүмүүсийг энэ гадны эзэнтэй ноёдуудын оронд сонгох юм бол ямар их үнэн төгтгөж улс орноо яасан их хурдан үлдэх вэ? Энэ гадны эзэнтэй тэр ноёдууд гэдэг чинь ямар ч аюулгүй хараатан ямар ч муухай харанхуй амьдрас долоон дор байдгийг. За уучлаарай нэвтрүүлэг маань дуусах тун өгч байгаа болохоор би тасалчлаа. Тэр хоёрын иргэн үнэлэх байгаа юу те? Сонгуул өхөд бэлэн байх. Иргэний үнэлэх байгаа юу? Байх. За 22-ноос одоогоор бол та нартай урьдчилж уулзч ирсэн тийм бол байхгүй. Байхгүй. Одоо нөгөө бэлгсэлт тарааж байгаа юу? Сонгох. Оо мэдэхгүй тийм үү? Өршлөхгүй. 12 онд танаа дүүргээс ямар хүн гарсан? Манай гарчин юу нэг хэн гарсан? Аа, энэ ардс намын нөгөө хэн? Баяр сайхан уу? Шо? Бихээ баяр сайхан бих юм лээ. За яах вэ? Амлалтаа бий л үснэ таны бодлоор? Наадаа мэдэхгүй хань. Ямар ч хэсэн гэний дөрөнд нь энэ хэн гэдэг үлээ алтан уяг гэдэг лөө. Алтан уяг. Норвег алтан уяг уу? Чи хэний алтан уяг гэж хэлээ. Энэ дөрөнд бих бих хинтэр гэдэг үү? Тэний нэг л гарсан. Аа. За. Аа. Яах арга байхгүй. Танаа дүүргэс, танаа 22 таны байдаг дүүргэс ямар хүн гарсан? Аа. 12 онд хэн гарсан их хурлд? Ойн ноднг их эрдэнэ юм гарсан. Тэл гарах байх та. Эрдэнэ юм гарсан аа. Эрдэнэ юм гарсан. Тийм ээ. Эрдэнэ юм гарсан. Тий. За би хоёр хүнийхээ утсыг гэнэхний. Эрдэнэ юм гарсан юм байна. Эрдэнэ юм гэж. Маш эрдэнэ юм гоо. Аа. Одоо их хол цугаад ба. Энэ эрдэнэ юм гэвэл энэ тамхины хууль болоод гадаа энэ чинь нөхөр. Тий, тамхины хууль гаргаад байгаа. Тий. Энэ нөхөр. За би зочдынхаа утсыг өөртөө зөвшөөрсөн болохоор дахиад нэг хэлчихье одоо. Аа, цаан сууж байгаа хамсрынгийн энэ үшхэн утас 8819-0163 8819-0163 тэгэхээр та бүгд утасаар холбоо яриад жингээ хэмжүүлж болно. Төрөөний хүн 5,000-аар бас жингээ хэмжүүлнэ гэсэн 8819-0163. Аа, миний баруун гарт сууж байгаа Эрдэнэ утхан утасыг өгчээ 8912-3367 8912-3367. Тэгэхээр бидний төлөө нэг гал халуун залуу насаа зориулж явсан тэнд тэтгэврийн өвгөл төгсөлт маань өнөөдөр ингээд өвлийн тэсгэм үүтэн зуны аагийн халамж тэр гадаа суугаад хүний жин хэмжээд тамхи ширгэсэн зараал амьдэрч байна. Энэ бол бидний өнөөгийн нийгмийн гарцаагүй маргашгүй бодит үнэн байдал.
гэж харамстай бидний цаг дууслаа. Тэгэхээр энэ нөтрүүлэг өнөө ороо давтан маргааш өглөө давтан. Баярлалаа танд. Нөтрүүлэлт арьсанд. Их баярлалаа. За, их баярлалаа танд. Баярлалаа. Үзвэжтэй. Ингээ манай нөтрүүлэг дууслаа. Баярлалаа.